Тань байцгаан уу? Намайг Төмөр хөгийн Ганбаяр гэдэг. Одоо 33 настай. Холимог тулааны мэрэгжлийн тамирчин. Одоо энэ спортоор хичээлээд 6 жил гарах хугацаа өнгөрсөн байна. За манайх 5 хүүхэдтэй. Тэгээ миний өвч 2 дахь хүн 1985 оны 7 сарын 26-нд төрсөн. Тэгээ тэр өдөр нь бас их онцлог өдөр байсан. Нөгөө тухайн үеийн Оросын нийслэл, зөвлөлт холбоот улсын нийслэл Москва хотод нөгөө дэлхийн залуучууд оюутны 12 дугаар их наадмын нээлтийн өдөр төрж ирсэн. Тэгээд аав нь Бэлэгшээгээд Ганбаяр гэдэг нэр өгсөн. Тэр нь яагаад вэ гэвэл одоо улсын арслан Бандин Ганбаатар, Эрхэн Баяр хоёр тухайн үедээ тэр баг тамирчдын тэргуунд нь Монгол улсынхаа төрийн талбайг бариад алхаж явсан. Тэр үеийг тохиолдуулаад тэгээд нэрийг хайлжсэн. Анх 2011 оны 12 сард манай хамт ажиллаж исэн надтай нэг газар ажилладаг Төвшин Сайхан гэж ах маань энэ өөрөө бас бокс спортер хичээлж исэн хүн байсан. Тэгээд одоо он гараад бокс улсын авраг болно. Хүн чинь цөөхөн орно. Ахин дуу бүх барилжсэн. Тэгээд ийм том бит юм чи боксор хичээлд орж цөөхөн ороод баг чи амрах медаль авна гэдэг. Тэгээд нэг сар үрэхгүй бэлтгэл хийгээл нэг лап мапанд орж гал. Тэгээд 12 онд бүх ард түмний спорт гадад боксын төрлөөр 91 кг орсон. Тэгээ Бухарт төмний спорткад учраас маш олон багийн менежэнд 15 хүн байсан. Тэгээд 2 ялж хүрэл авчихсан. Тэгсэн манай ажлын газрын дарга ууган гэрэл хорндоо оо чамагч одоо бүх барилдтал гэж бодсон. Бас бокс тоглож чаддаг гэж мэдээгүй шүү дээ. Бид нэр ийм гоё спорт Монголд хөгжүүлэх гээд байгаа. Холимог тулааны спортоор чи хичээлэх үү? Чамаг одоо сайн багш шав оруулна. Тэгээд ийм санал тавьсан над. Тэгэхэр нь баяртай хүлээж аваад 2012 оны 2 сард манай багш дээр намайг дагуулж очсон. Наран тунгалаг багш дээр маань. Тэгэл тэр цагаас Шанц клубд орол хичээлсэн. Тэгэ жил хэртэ хичээлээд намран эмжээл нэгт хас 93 кг анх удаа ороод авраг болж ирсэн. Холимог тулаанд анх орсон түүхгүй. За би одоо яг өөрийнхөө бэлтгэлийн зааланд байна. Шанц клуб дээр ирсэн байна. За энэ манай наран тунгадаг багш энд өөрөө бэлтгэлээ хангахаас гадна шавнартаа хичээл сургуул, тактик, техник одоо ур чадвар бүх юмаа зааж сургадаг. Энэ зааланд анх 2012 оны 2 сард орж ирснээс хойш одоо 6 жил гарангийн хугацаа өнгөрсөн бай. Энэ спортыг чинь би бас ойлгодгүй байсан шүү дээ. Нэг удаа нэг гадаадын тэмцээн үзсэн чинь ер нь их хүнд юм харахад тэгэл эсрэг одоо өрсөлдөгч тамирчнаа цус мөсн гараад л ер нь хэвгүү харагдахгүй юу. Тэгээ би хүүдээ утсаар хэллээ. Миний хүүгийн энэ сонирхсан спорт чинь ер нь хүнд спорт байна да. Бокс гэсэн чи биш юм байна. Тэгээд ямар юм сонирхч явдаа чи чинь гэдэг хэлсэн чинь хүү маань ингэж нэ зүгээрээ ээж спорт л бол спорт штэ. Тэгээ ер нь ялна, ялагдна гэдэг л хоёр шугам байдаг юм чинь хүү нь одоо ер нь энэ спортоосоо бол эргэж буцахгүй л гэж өөрөө хэлсэн. 10 жилээ төгсөөд хүмүүнлэгийн ухааны их сургуульд Японы аялал жуулчлалын менежментэд ингэдэ хуваар аваад тэгээд 2 жил гараан сурсан.
Тэгээ тухайн үед нөгөө аав ээж хоёр хоёулаа төсвийн байгууллагын ажилтан. Дээрээс нь ихч маань надтай цуг бас яг миний доотлын эмэгтэй дүү ингээд гурван оюутан байсан учраас би өөрөө тухайн үед бодож байгаад ингээд сонголт хийгээд ер нь сургуулаа орхиод ажил хийгээд хажуугаар нь спорттой хөвөй гэдэг юм шийдвэр гаргасан. Тэгээд тухайн үед л яг бүх болно гэж бодож сургуулаа орхиж исэн. Тэгээд ажлын хажуугаар бэлтгэл хийгээд сүйттэй амжилт гаргаж чадаагүй. Тэгээд нэг хэсэг спортоо бүр завсралдаад ажил хийж байгаа нэг аз жавшаан ч юм уу нэг ховь цайны төөргөрч юм энэ холимог тулаа энэ тулааны спорт руу хальтаад орсон. Сургуулаа хайсандаа бол нэг хактер харамсаагүй зарим үед харамсах тийм одоо мэрэгжил эзэмшээд ажил бизнес хийгээд явсан бол яах вэ бол гэж бодогдох үйл байсан л ах. Гэтэл бол ер нь бол өнгөрсөн тул нэг харамсдаггүй шүү дээ. Спортын суур гэх юм бол ер нь аавра анх үндэсний бүх заалгаал үндэсний бүх суурьтай. Тэгээд хотод орж ирээд 2 дугаар курсээс 2004 онд анх Арслан клубт чөлөөт бүхий Арслан клубт бат тулга багш чаг орж ирсэн. Тэгээд Арслан клубтээ бараг 2 жил хичээллээд дараа нь Хилчин спорт хороон дээр улсын зам баасан дорж ахтар үндэсний бүхөр бас нилээ хэдэн жил явсан. 1928 оны улс хувьсгалын 7 жилийн ойгоор долоод авч улсын зам болсон дамтны шарав гэдэг хүний одоо зэн одоо миний хөө явж байгаа. Ер нь аавын тал нь тэгээд өвөө нь аймгийн Арслан Батөчөр гээд хөдөөчхөн дээд сургууль төгссөн аймгийн Арслан Батөчөр гэж хүн байсан. Аав нь болохоор сумын зан хүн. Тэгээд ер нь үндэсний бөхөөрөө л барилдах тийм сонирхол барилдуулагч сонирхол бидэнд байсан өөрөө ч бас нэлээд сонирхдаг байсан. Үндэсний бүхөр бол яг тийм өндөр амжилт гаргаж чадаагүй. 2004 онд сумынхаа наадамд үзүүрлж сумын начин цол авчихсан. Тэгээ яг үндэсний бүхөр гэх юм сумын начин цол. За Ганбаярын хувьд бол одоо над дээр 6 сар 7 сар гацсан болж байна. Тэгээ анх ирж байхдаа ингээ яахад бол өнөөдөд нэг Ганбаярын гар нь болохоос ин гатуу. А хүчтэй мөртлөө гатуу үед нэг зуурлцсан зөвлөлттэй тийм. А энийг нь бол жоохон одоо суллаа дандаа хурдтай боксчдын хөдөлгөөнтэй тийм болохын тулд одоо би ажиллаж байгаа. Одоо ер нь болоогүй л байгаа л да. Өшөө ингээ сайн ажиллаад ингээ яах юм бол ер нь бол Монголын хүнжингийн одоо холимог тулааны тамирчид их цөөхөн. Тим дундаа одоо энэ гар сайтай байх юм бол юуээсээ бүх талаараа л илүү гэсэн үг шүү дээ. Тулааны урлагт бол юуээсээ гар сайтай барилдаан сайтай унчихгүй шүү байх юм бол ер нь тулааны урлагт бол гараараа л ер нь бүгдийг л шийднэ л гэсэн байгаа шүү дээ ер нь. Тим учраас одоо над дээр ирээд одоо нэлийн сайн ууггүй бэлтгэл хийж байгаа. Би хүүдээ нэг удаа хэлсэн. Минийхөө одоо нас чинь одоо энэ спортын насад одоо болж байгаа мó да чим нь одоо ингээд 30 гарчлаа. Одоо бас нэгсэндээ зодог тайлах болоогүй юу гэж би шууд хэлээгүй л дээ. Хүүгээ нөө сонирхолтой байдаг учраас нь ер нь минийхөө одоо ингээд насны хязгаарын тэмцээнд энэ спортын төрөлд байдаг юм уу гэж би асуусан чинь ээж минь манай багш чинь 40 гарчаад одоо ингээд дэлхийн авар болоод бүсээ хамгаалаад амжилт гаргаад яваад байгаа шүү дээ. Тийм учраас хүү нь бол болоогүй. Дахиад бол надад амжилт байгаа гэж хэлсэн. Тэгээ тийм учраас би хүүгээ дэмждэг. Багшийнхаа тухайд гэх юм бол манай багш л одоо яг тулаан гэхээсээ гадна шавнартаа бас нэг тийм хүмүүжил болоод амьдралын маш олон
асуудлуудын талаар зөвлөгөө өгч чаддаг. Тэр нь их гоё байдаг. Тэгээд маш олон талын мэдлэгтэй. Ер нь бол баг төгс хүн шиг л санагдаж байна. За бид нар ер нь бол 2-р 4-р өдөр 5 цагаас эндээ яг тулааны техник тактикийн бэлтгэлүүдэд идэг. Хагасаа өдөр эндээс одоо 11 өглөө 11 цагт гарч гүгээд урагшаа Химрэ ооны биел хүртэл гүйдэг байгаа. Тэгээд би одоо баг зааландаа ганцаараа хүн чингийн тамирчин одоо ч баг тийм хэвээрэл байгаа. Тэгээд олон хөнгөн чингийн тамирчидтай хамт бэлтгэлээ хийж ингээд уралдаж манай энэ заалнаас маш олон сайн тамирчид төрж гарсан. Одоо манай багшийн анхны шавнырын нэг Данагийн Батгэрл, Эрэнцэнгийн Отхон Тулг, тэгээд миний гол бэлтгэл хангагч бас дасгалжуулагч багш Найз Гасан Дорж, тэгээд олон сайн залуучууд эндээс ер нь гарсандаа манай пүрүү байна. Манай багшийн одоо маш олон топ шавнар байдаг. Одоо манай талигач Найз Ууган Баярыг дурсахгүй болохгүй. Монголын 57 52 кг маш сайн тамирчин байсан. Тэгээд бас Найз нөхдөө зарим нь дурдлагүй өнгөрөөсөн бол уучлаарай гэж хэлье. Холимог тулааны яг анхны тулаан бол 2012 оны 12 сар тухай Цогтхойр гэж аймгийн Ачин цолтой бас манай булганы залуу байсан. Тэр залуутай 93 кг аврагын төлөө тоглоод. Тэгээд 3 дугаар раундын бараг 4 минут өнгөрч байхад техникийн их давгуур ялд авч ирсэн. Тэгээд тэр бол бас их сонирхолтой тулаан болсон. Хэдийгээр анхны тулаан ч гэсэн тэр тулаан дээр бас сонь үйлдэлүүд. Тэр бол яг ер нь бол яг тактикл байсан. Тэгээд тухайн үед тэрийг үзэгчд ойлгож хүлээж авч чадахгүй бас хүмүүсийн их эсэргүүцэл, янз бүрийн хил ам доромжлолт өртчихсэн. Тэгээд их тийм сонирхолтой гоё түүхтэй тулаан болсон. Монгол дээр нь өмнө тийм үзэгдэл болж байгаагүй учраас хүмүүсийг сонирн байдлаар хүлээж авсан л да. Гэхдээ эцээцэд үр дүн чухал. Би ялтыг би авсан. Тийм л авраг болсон гэхэд. А ер нь бол анх сурцсан юм засахд их хэцүү байдсан шүү дээ. Ер нь ингээд тэр нэлээд хуухгүй хөдлөмөр хийжээч ер нь сурдیں۔ А ер нь авиаста хөгтөлд ч бий л дээ. Тэр ер нь бол тэгэхэд бол ер нь бол маш удаан уухгүй хөдлөмөрлж байж л ер нь гарын хөдөлгөөнүүдийг сайн сурна. Яагаад гэвэл тэд нар чинь дандаа бүхэн хөдөлгөөн болго датах уу ингээд төлөх датах бол чинь голцоо үүссэн. Гарын хөдөлгөөн чинь дандаа сунсан хөдөлгөөнтэй дандаа тийм хурд ирээгс ингээд дандаа тийм авжин хөдөлгөөн тэндээсээ хурдтай хүчтэй зогх яг биеийн бүх юм чинь анханасаа ингээд тавигдчих жоохон хөл гарын зогсолт бүгд чигд байж байж л ер нь гарын зогсолтууд чинь хурдтай зогёо шүү дээ. Тийм учраас ер нь нэг ер нь нэлээ уухгүй л хэлэх юм байна да. Бараг 6 жилийн хугацаанд нэг яг холимог тулаан нарх юм бол 6 л тулаан хийсэн байгаа. Тэгээд 4 ялж 2 ялагдсан ийм амжилттай явж байгаа. Тэгээд 5 тулаана Монголдо хийсэн юм байна. А нэг тулаана бол Хятадын Араф гэдэг холбоонд хийсэн. А тэр тулаанд харамсалтай оноогоор ялагдсан. Сонирхогч спортор бол Монголд би чинь байлдааны самб, тайкондо, каратэ гэдэг бараг энэ гурван төрлөөс бусдаар нь бүх одоо улсынхаа хэмжээнд бол бүх тэмцээнд ороод
ер нь голцоо алтан мөнгө медаль авч яасан дөө. Ер нь авраг болж үзэв тийм сонирхчийн тулааны төрлүүд бол баг байхгүй. Тэгээд 2015 онд Оросын холбооны улсын Москва хотод Урукапашны боо гэдэг энэ бас Оросууд л ер нь гаргаж ирсэн нэг тулааны спортын нэг төрөл. Жудогийн кимонотой тэгээд бас дүрмийн хязгаарлалт ихтэй тийм нэг бас барилдаж болдог хэвтээс нэг 2-3 секунд үргэлжлээд буцаад босоор шилждэг тийм нэг тулааны спортын нэг төрөл. Тэрнгээр дэлхийн аварга Москвад болоход 15 онд очоод тэгэхэд Монголд би хамгийн би хасах ирд орж ирсэн тэгэхэд жингээ бас их хассан тэгээд монголчуудаас ганц ялалтыг би авсан шүү дээ. За ирээдүйн зорилго гэх юм бол эхний ээлжинд гадагшаал нэг гайгүй холбоотой гэрээ хийгээл гадаад тулаа хийхийг маш их хүсэж байгаа. Одоо бас Азад хэд хэдэн гайгүй том холбоо гараад ирлээ. Эдгээрийн айл нэг рүү нь орчих юмсан л гэсэн бодолтой байгаа. Тэгээд Аз төвч өөрөө бас хүн чингийн тамирчид цөөхөнтэй байдаг. Тэгэхээр боломж гарах болов уу гэсэн гордлог бол маш их байгаа. One Championship ч юм уу, Солонгосын Ороод FC ч юм уу, эсвэл Японы холбоотуудад гарч тоглох гэсэн юм зорилготой байгаа. Ер нь бол спорт, ялангуяа тулааны спорт бол хүнийг маш тийм төсвөр хатуужилтай, дээрээс маш тийм зоригтой байх, зоригтой байхыг, тууштай байхыг шаарддаг. Тэгэд маш эрүүл сарвал байхгүй бол энэ болдгоо юм бие маш эрүүл авч явах хэрэгтэй. Ер нь бол олон хэрэгтэй зам чанаруудыг суулгаж өгсөн дөө.